Сэрэглэн хөгжилтэй Мөнх тунх хайр татам даруухан тунх мөнх тунх марцсан бас игдүүтэй Басар мөнх тунх ухаалаг бас овчин засхан мөнх тунх бид адал явдлын ертөнцөөр ичдийн номоор хамтаа айлан хамтаа баяснаа эсрэг дүүрүүд байна эрэг дүүрүүд байна хамтаа тоглох хөөрхөн хүүхдүүч байна атгачин хармагсын амнаас хэрхэн яаж муутран гарч чадхыг манай хөрхөн супер хүчтэй хүүхдүүд хайж олно бид адал явдлын ертөнцөөр ичдийн номоор хамтаа айлан хамтаа баяснаа эсрэг дүүрүүд байна эрэг дүүрүүд байна хамтаа тоглох хөөрхөн хүүхдүүд байна мохтох Тэгээд энэ утсаа энэ хэсгээр нь гаргаад ирнэ. Энэ утсаа энэ хэсгээр нь гаргана. Энэ утсан дотор ер нь юу явж байгааг үзэгч та нар маань мэдхүү. Ууza. Энэ утсан дотор зис утас байгаа юм. Зис утасны талаар та нартаа бас хөнгөн тайлбарлаж өгөх нь зүйтэй байхаа. Би бас тэгэж бодож байна. Зисийг анхлан хүмүүс манай эртний өмнөх 8000 жилээс хэрэглэж эхэлсэн бөгөөд Яг юунд хэрэгэлдэг гэдгийг нь л сонсъё доо. манай эртний өмнөх 5000 онд хүдрээс хайлуулж ялган авч Болоогүй байгаа юм бах та. манай эртний өмнөх 3500 онд цагаан тоглогтой холон анхны медаль хаяш хүрлийг гарган авч бидгийн бичлэгийг гүйлгээд бай. Одоо юунд хэрэгэлдэг гэдэг хэсэг нь орох гэж байна. What? YouTube бичлэг сайн надтай ирсэн үү? Та нарыг гүйлгэж байгаа болов уу гэж тооцоолоод саяны өгүүлбэрийг хэлсэн байгаа шүү. За тэгээд зэсэн зөөл медаль бөгөөд маш сайн захилгаан дамжуулах чадвартай юм. Түүнээс гадна дулаан дамжуулагч, барилгын материал, мөн төрөл бүрийн хайш гарган авахд хэрэгэлдэг. Гүрэ. Тэгэхээр бидний хамт зохион бүтээж байгаа удирдлагатай машиныг хөдлөхөд хамгаас их тус болж байгаа зүйл бол захилгааныг маш хурдтай дамжуулж байгаа зис утас юм шүү дээ. Капа! Зис! Капа! Зису! Зису! Арваха. Зисийг хүмүүс хитаанаас хэрэглэж эхэлснийг мэдгүй. бараг 100000 жилийн өмнөөс юм уу да? Биш ээ. Манай эртний өмнөх 8000 жилийн өмнөөс юм аа. Тэгэхээр чин бараг л 100000 жил биш үлээ. Манай эртний өмнөх 8000 гээд 8000 жил. Одоо чин манай эртний 2022 он шүү дээ. Тэгэхээр 8000 дээр нэмэх нь 2000 тэнцүү 100000 жил биш үү? Их юм мэддэг болох гээд өнгөрсөн чинь би буруудлаа. Өчүүхэн миний буруу юм аа. Сүртэй мөг гэж шүү. Миний дүү зэсний талаар судлаа юу? Харин тийм ээ. За та нар энийг харта. Миний шингэн зохион бүтээсэн удирдлагатай уралдааны захилгаан машин. Ямар мундаг юм бэ? Ястай мундаг юм аа. Мондөг юм уу да манай мөнхөн? Бойлоо штэ. Динэг. За, машиныг нь харъя л да. За бүгдээрээ нүдэм баясгацгаа. Янз байгаа эцтэй. Янз байна. Яа, энэ машин аваад уралдаад л явбал үнэхээр гоё ахгүй юу? Cars гэд хүүхэлдэй шиг машинтайгаа уралдаад найзлаад
За ах нь та нартаа уг нь сюрприз барья гэж бодож байсан юм. Тэрийг өнөөдөр үзүүлье дээ. Юу юм? Та нартаа хичээлээ маш сайн хийсэн гээд шагнал болгон Racing Day буюу уралдааны өдрлөг зохион байгуулахаар боллоо. Та нарт маань өөр өөрсдийн гэсэн уралдааны машинууд байгаа гэж боддоо. Вау! Энэ simulation буюу бодит байдлыг дуурайн хийлгсэн тоглоом болохоор та нар яг л жинхнээсээ уралдацгаах боломжтой юм. Дүрэн бол маш энгийн. Та нарт маань нэг уралдагч, мөн нэг зөвлөгч байна. Яг л Cars Google-тэй кино шиг юм гэж. Яг зөв. Уралдаанд ороход чинь баг нь автоматар сонгогдно. 100 тойргоор уралдаад хэн төрүүлж орж ирсэн нь ялагч болох юм да. Цахилгаан мотортой машинтай уралдацгаах болохоор хурдаа зөв тохируулж машина гамнаж уралдахаа мартав. За, амжилт хүсье. Баярлаа. Миний карта. Миний бүтээсэн машиныг арвах. Чих машин болгоод өгчихсэн байж тээ. Ямар гоётэй. Миний машины карта. Oh yeah. Намагэр Мартаго бэт. Вау! Back Bumper Man уралдахаар ороод ирсэн юм уу? Арвах надад ч бас уралдааны машин бэлдчихсэн байж үү те. Nice. За мөнхөө би уралдааныхын зөвлөгчөөр явах нь дээ. Окей. Засгнараа зөвлүүлээд явбалч тажигнуулна да. Товхынхаа зөвлөгчөөр ажиллах нэ? Сэн үү? Яа, гоё. Хоёулаа аялцгаая товхаа. Тэгээ. Ингээд манай басар хайчсан юм болоо. Би энд нууц зэвсэгтээ ирсэн байгаа шүү. Зөвлөгчөөр ажиллах нь дээ. Хөөх, чи хэний зөвлөгчөөр ажиллаж байгаа юм бэ? Харин тий. Back Bumper-ийн баг та. Харин хин юм бол? Би та бүхэнд support мазаг танилцуулж байна. Яа, сайн уу support база? Би бүр яг чиний бичлэгийг үзэж байгаад ирсэн. Сайн уу? Hey, what's up guys? Мазатайгаа танилцсандаа таатай байна. За, ойртоо тэр биш ээ. За, уралдахдаа бэлнэ үү? Oh yeah! Та бүхний support маза хэмээн алдарсан миний бие өнөөдөр supporтлахгүй шууд ялагч болох болно. За тгий. Хин нь ялагч болохоо харцгаая. Тэгээ. Ингээд манай Back Bumper-т хин зөвлөгөө өгч байгаа вэ? Back Bumper ганцаараа уралдах байгаа шүү. Зөвлөгчгүйгээр уралдан да. Хөөх, өөртөө итгэлтэй байх ч нэ. Окей. За, уралдаанаа эхэлцгээе. За, сайн байцгаана уу? Та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Racing Day инхүү эхэллээ. Талбай дээр мөнх болон зөвлөгчөөр цасхан, тунх болон зөвлөгчөөр доророн, support маза болон зөвлөгчөөр басар, Back Bumper болон зөвлөгчөөр соло уралдаж байгаа юм байна. За, уралдаан эхлэхэд бэлэн боллоо. It's showtime. Билээ. Here we go. Let's go. За манай дөрөв инхүү эхний тойрогтой орон уралдаан эхэллээ. Одоогийн байдлаар Маза маань илт давуу урдаа явж байна. Араас нь Back Bumper явж байгааг бүгдээрээ харцгааж байна. Мөнх тунх араасаа мөн хурд нэмэн хөдлөж байна. Гайхалтай уралдаан болох шинжтэй байна шүү.
Энэ удаагийн уралдаанаар бид зөвхөн цахилгаан машинуудаар уралдаж байгааг дуулгахад таатай байна. Цахилгаан хурдаар манай дөрөв хурдлаж байна да. За, би хэр хурдтай явж байна? За хит өндөр хурдтай яваад байна шүү. Яг энэ жигт хурдаа бариад яваарэ. Машина хүчлээд хэрэггүй баха. Ихтэй тасрах хэрэгтэй байхаа. Хурд нэмлээ. За машина бодоорой Маза. За засгаа. Хамгийн урд Маза явж байгаа зүг үү? Зүг. Гэхдээ мөнхөө яг энэ жигт хурдаа бариад яваарай. Бид яарах хэрэггүй гэж бодож байна. Окей. Одоо хурдаа жоохон нэмж ихэсэн дээр гэж бодож байна. Окей. Би дараагийн эргэлтэнд мөнхийн урд орж чадах байхаа. За, эргэлт орохыг хүлээгээрэй. За ойлголоо. Вау! Гайхалтай хөдөлгөөний хүчээр тунх эргэлтэн дээр мөнхийг гүйцэж чадлаа. 3 дугаар байр руу орж ирлээ. Вау! Тохгүйцэд ороод ирлээ. Яарах зүйл байхгүй шүү. Дахин маш олон тойрог байгааг санаарай мөнхөө. Тэгэхээр жигт хурдаа сайн бариарай. Окей. Би бамбар. Би бамбар. Маза миний найз арай хүчлээд байх шиг байна да. Хамгийн гол нь төрүүлэх шүү дээ. Илүү хурдлах хэрэгтэй байна. Машина хамаагүй хүчилж байж ивдэх үе дээ. Болгоомжтой гიშгэрээ. Хурд. Спид. Хурд. Спид. За Маза одоогоор 2 тойргоор тасарч эхэллээ. Мөнх тун 2 ар ардаа орсоор байна. Бэк бамбар маань харин хөгжим аялсаар явна да. Юунд хүрэхээ дааж мэдгүй. Нара на. Маза хаазыг тултал гიშгсээр байна. Мөнх тунх бэк бамбар нар хурдаа жигд барьж явна. Хит улаарахгүй байх нь аюулгүй гэдэг зөвлөгөөг маш сайн дагаж байгаа харагдаж байна. Гисэн хэдий ч одоо л хурдаа нэмж эхлэхгүй бол болохгүй шинжтэй шүү. Саппорт Маза 3 тойргоор тэргүүлж эхэлсэн байна. Энэ уралдаанд ямар нэгэн асуудал гарахгүй бол Маза төрүүлэх нь тодорхой болж байгаа шиг байна. Одоо 2хан тойрог үлдлээ. Гайхалтай уралдаан болж байна да. Саппорт Маза гайхалтайгаар байц та. Тэнд юу харагдаж байна? Мазагийн машины хамарнаас утаа гараад байна уу да? Уг нь 3 тойргоор тасарч эхэлж байсан юмсан. Яасан харамсалтай юм бэ? Машина хитрхи хүчилснээс л боллоо доо. Одоо бүр хурдан саарад эхэллээ. Бүр утаа гараа зогсчихлоо шүү. Одоо нөгөө 3 маань төрүүлэхэд 5хан тойрог үлджээ. Мазагийн тойрогдсон 3 тойргийг дуусгаад 2хан тойрог явхад л төрүүлэх нь шүү дээ. Айгуу харамсалтай зүйл боллоо шүү. Маза маань машина хэд хүчлэн хурдлуулснаас асуудал үүсэж байгаа шиг байна да. Маза минь дээ. Битгий хүчлээ гээд байхад та. Үгүй. Бас одоо яах вэ? За байц. За мөнх тунх бак бамбар 3 маань тачигнаад ороод ирлээ дээ. Одоо тойрогдуулсан байсан 3 тойргоо бараг дуусгаж эхэлж байгаа харагдаж байна. Маза маань даанч зам дээрээ зогссоор л байна. Басар зөвлөгч нь юу гэж зөвлөж байгаа бол? Цахилгаан машин. Цахилгааныг юу дамжуулдаг билээ? Цахилгааныг Зис дамжуулдаг. За Маза минь машины чинь сандал доор зисэн турбо байгаа. Тэрийг аваад залгачих. Oh, yes. За одоо мөнх тунх бак бамбар 3 Мазаг төрүүлж ирлээ. Одоо 2хан тойрог байна да. Хин төрүүлэхийг тэнгэр л мэдэх байх. Гайхалтай уралдааныг бид бүхэн үзэж байна. Гайхалтай байна. За болчихлоо. Go. Базара. Тэнд Мазагийн машин хөдөлж эхэлж байна уу да. Саяхан нөгөө 3 дэрэгдүр нь өнгөрсөн юм. Маза хэрхэн 2 тойрогт тэр 3-ыг төрүүлэх бол? Бид гайхалтай уралдааныг гэрч болж байна. Вау. Маза бүр дөхөөд ирлээ шүү. Уралдааны түүхэнд ийм ойрхон орж ирж байсан удаа байхгүй лээ. Сүүлийн тойрогт хэн төрүүлэхийг харцгаая. Хэн байх бол?
Би ч гэсэн хэн төрүүлснийг мэдэхгүй байна. Хэн төрүүлсэн бол бичлэгийг шалган харцгаая. Вау! Гайхалтай уралдаан болж өнгөрлөө. Ийм нарийн хугацаанд ингэж барьж орж ирдэг. Мундаг гэхэд үнэхээр мундаг уралдлаа. Уралдсан болон зөвлөсөн та нартаа баярлалаа. 1-р байранд Маза орлоо. Браво! Дараагийн Racing Day хүртэл түр баяртай үзэгчтэй мундаг хөөхд байгаарай. Oh yes. Атгалчин хармагсын амнаас хэрхэн яаж муухай гарч чадахыг манай хөрх супер хүчтэй хүүхдүүд хайж олно. Гэртүү? Спорт Маза. Эй, сайн байцгаана уу найзуудаа? Сайн байцгаана уу найзуудаа? Өнөөдөр та нартаа миний бие болон тухтайгаа хамт хүүтэнд даарвал ямар аюултайг сануулж бас анхааруулах гэж байна. Тийм ээ тухаа? Тийм шүү Спорт Маза. За, өвлийн өдрөлд ханаад томоо хамгийн их илбэг байдаг учраас энэ үед хамгийн ихэнд маска сайн зүүж, хэрв даарсан бол гэр бүлийнхэндээ хэлж дархлаа дэмжих бүтээгдэхүүн болон халуун бүлээн зүйлс сайн ууж байх хэрэгтэй шүү. Зарим найзууд маань анги дээрээ байж агаад их завсарлагын үеэр шууд гадуур хувцас өмсөлгүйгээр сургуулиасаа гарах тохиолдол байдаг шүү дээ. Энэ үед найзуудтай хандаж юу гэж хэлэх үү? Тэгэхээр хувцасгүй аль эсвэл хөлстэй үедээ шууд гадагшаа гарч хэрхэвч болохгүй шүү. Ханаад томоо дусах, хоолоо өвдөх, бүр хатгаач дусч мэдэх аюултай юм шүү найзуудаа. Харин тийм ээ. Заримдаа бүр найзуудыгаа дагаад даарж байгаа үгүйгээ ч анзааралгүй гүйжээдэг шүү дээ. Тийм шүү. Хэрв өөрөө дулаан хувцаслсан бол найзуудыгаа ч гэсэн анхаарч аль болох дулаан хувцаслахыг нь сануулж байгаарай найзуудаа. Хэрв даарснасаа болоод биеийн нүвдэж, ханаад хурж, бүр хоолой нүвдэж байгаа бол яах вэ? Хамгийн түрүүнд гэр бүлийнхэндээ болон ангийнхаа багштай хэлж түүний дараа өөрийн харгалзах том хүнтэй хамт заавал эмчит үзүүлж эмчилгээ хийх шаардлагатай юм шүү. Өөрөө дур мэдэж идэгчих эмчин, хамрын ханаад эмчин гэд тоохгүй орхиж болохгүй шүү. Яаралтай эмчит үзүүлж эмчийн завраар эмчилгээ хийх нь хамгийн чухал юм шүү дээ. Тийм шүү. Найзуудтай үргэлж хэрэгтэй шаардлагатай зөвлөгөөнүүдийг хүргэж байдаг Мазада үнэхээр их баярлаа. Зүгээр дээ. Би чинь Спорт Маза шүү дээ. За Маза, ингээд энэ удаагийн зөвлөгөөгөө дуусгах уу да? За тэгье. Найзуудаа дулаан хувцлаж огтхонч даарж болохгүй шүү. Тэгж байж өөрийнхөө болон бусдынхаа эрүүл мэндийг хамгаална шүү дээ. Спорт